За улсын хурлын гишүүдийн ёс зүйн үйлдэл ард ирээдүйг маш ихээр бухимдуулдаг. Үүний жишээг хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдасан саран гэрлийн үйлдэл гэрчилнэ. За үүнээс үүдэн төрд итгэх иргэдийн итгэл улам бүр алдарсан гэхэд болно. Иргэдийн төрдөө итгэх итгэлийг эргүүлж авахын тулд төрийн албаны шинжилэл чухал үүрэгтэй. За энэ ч үднээс ёс зүй сахилах хариуцлагын байнгын хороноос иргэн төвдөө төрийн албыг төлөвшүүлэх сургалтыг зохион байгуулж байна. Төрийн албаа гэрчний ёс зүйтэй холбоотой таагүй мэдээллүүд олон гардаг. Өнөөс үүдэн төрийн албаа гэрчнийг чадварчлуулах шаардлагатай иргэд олон нийт шаарддаг. Тэгвэл төрийн албаны зөвлөл болон улсын хурлын ёс зүй сахилах хариуцлагын байнгын хороноос төрийн албаны шинжилэл сургалтыг өнөөдөр зохион байгууллаа. Монгол Улсад мэрэгжлийн иргэн төвдөө төрийн албаг төлөвшүүлэх нэсэдэв тус сургалтаар ёс зүйн үсгийн хэмжээ, байгууллагын дотоод соёл, удирдлагын мандат зэргийг багтаасан байна. Их хурлын гишүүд биднээс дараа нь энэ улсын хэмжээнд байгаа 200-а төрийн албаагч нар тэднийг удирдах заяа буюу өнөөдрийн сургалтанд хамрагдаж байгаа энэ удирдах албан тушаалтнуудын ёс зүйн манлайллаас чадвараас одоо энэ байдал сайжирж бид нар өөрсдөөсөө эхлэх ёстой. Ингэж чадах юм бол тэр ард иргэдийн төрдөө итгэх итгэл нэмэгдэж Монгол төрийн нэр хүнд өсөж нийгэм илүү сайн сайхан болно гэж итгэдэг. Тийм учраас энэ одоо далай дусал нэмэр болох гэж энэ одоо олон багш нарыг өнөөдөр урьж авчирч 4 өдрийн сургалтыг хийж байгаа маа. За үүнээс үүнд одоо энэ сургалтанд төрийн албаны зөвлөл, улсын хурлын ёс зүйн сахилах хариуцлагын байнгын орооны албан хаагчид бүгд оролцож байгаа. Энийгээ цаашдаа орон нутагт төрийн албаны зөвлөлөөр дамжуулаад тэр албан хаагчдад хүртэл энийг одоо явуулах ийм боломжтой. Тэгэхээр яг хуу шүүмжлэх нэг хэрэг бас одоо байгаа төрийн албаагчтай босгох тэдэнд харахгүй байгаа зүйлийг харуулах илүү урам зоригтой болгох илүү одоо зоригтой төрийн албыг хаахад энэ метийн сургалтууд бол маш их үр нөлөөтэй гэж ингэж харж байгаа. Улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар ёс зүйн тухай бид асуулт үүсгэдэггүй үнэ зүйн ёс зүйн доол гаргасан төрийн албаны өндөр албан тушаалтанд хариуцлага тооцоох боломжгүй байдаг юм аа. Тэгвэл энэ намрын чуулганаар төрийн албаны ёс зүйн тухай хувь эцэслэгдэн батлагдвал ёс зүйн хариуцлага алдсан албан тушаалтанд хариуцлага тооцоох хууль эрх зөрчим бий болж чадна гэдгийг төрийн албаны зөвлөлөө сонсож байна. Төрийн албаны ёс зүйн тухай энэ хууль маань улсын хурлаас батлагдах одоо батлагдсан тохиолдолд бол энэ ёс зүйн асуудал эрхэлсэн энэ бүтэц зохион байгуулалтын асуудлууд тодорхой болно. Төрийн албаа гэж тавигддаг ёс зүйн нийтлэг хэм хэмжээ бол тодорхой болно. Ёс зүйн одоо энэ зөрчилд хүлээлгдэг хариуцлагууд маш тодорхой болно. За энэ одоо ёс зүйн байдалд хяналт тавьдаг субъектууд маш тодорхой болно. За мөн одоо энэ ёс зүйн зөрчлийг шалган шийдвэрлэдэг процесс үйл ажиллагаанууд бас тодорхой болох юм байна. Тийм учраас улсын хурлын нэр бүхий гишүүдээс өргөн улсын хурлд өргөн бариад гэ улсын хурлаар хэлцгэсэн шийдэгдсэн байгаа. Энэ одоо хуулийн төсөлөнд батлагдсны дараагаар бол нэгэн одоо томоохон үр дүн гарна гэж хүлээж байгаа. За ард иргэдийн төлөөлөлд төрд орсон гишүүдийн үг үлд нь олон нийтийн дормжилсан давхурхсан үл тоосон хандлагууд их гардаг. Харамсалтай нь тус үйлдэлдээ ёс зүйн хариуцлага хүлээдэг хүн баг байхгүй гэдгийг болно. Хэрвээ төрийн албаны ёс зүйн хууль батлагдвал дээрх байдал өөрчлөгдөх боломжтой болох нь.